Мөн Украины зүүн бүсийн зөрчил мөргөлдөөний зөвхөн цэрэгдааны аргаар биш харин дипломат аргаар зохицуулах нь гол шийдэл гэж Петро Порошенко хэллээ. Гэхдээ Петро Порошенкогийн хэлснээр тэрээр Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путинд итгэхгүй байгаа ч түүнтэй хэлэлцээр хийхээс өөр аргагүй байгаа гэдгийг ойлгож байгаа юм байна. Кремльч мөн адил Украины засгийн газарт үл итгэсэн байдалтай байгааг энэ хэлхэн зөвтэй. За харин үүнтэй зэрэгцэн салан тусгаарлах хүсэлтэй босгочд Украины зүүн бүсд чамгүй зөлд хүрээд байгаа гэж хэлж байна. Хамгийн сүүлд гэхэд Дебальцевагийн төмөр замын цангалаа гарт оруулсан юм а. Эдгээр босгочдод ямар ч тусламж дэмжлэг үзүүлээгүй гэж Москва хэлсээр байгаа. Харин өнгөрөгч бием гарагт Украины зүүн бүсийн Луханск мужаас Оросын армих байж магадгүй хоёр зэрэг олцлогцсон. Украины засгийн газар тэдгээр зэргүүдийг Оросын албаны улсын армийн тусгай албан хаагчдгээд сэжиглэж нотлох баримтыг ч бүрдүүлснэ мэдэгдээд байна. Хэдхэн өдрийн өмнө бид Оросын армийн хоёр цэргийг Украины зүүн бүсд шархатсан байдалтай байхыг нь олж баривчилсан. Тэдэнд бид эрүүл мэндийн шаардлагатай тусламж үйлчилгээг үзүүлсэн. Мөн тэднийг хэвлэл мэдээллийнхэн болон бусад байгууллагын төлөөлөлтөд уулзах боломжоор хангасан. Бас ар гэрийнхэнтэйгээ утсаар холбогдох зөвшөөрлийг ч өгсөн. Дээрх хоёр цэрэг бол Оросын албаны улс Украинтай дайтаж байгааг нотлох нэг нотлохоо. Тэд боссогчд эсвэл алан хэддэгчд биш. Тэд бол Оросын армийн энгийн цэргүүд. Эдгээр зэргүүд нь Украины зүүн бүсийн зөрчил мөргөлдөөнд Оросын холбооны улс оролцож байгааг нотлох нотлохоо гэж Украины засгийн газар үзэж байгаа. Кивийн цэргийн эмнэлэг дэмжлэгдэж байгаа дээр хоёр зэрэг нь өөрсдийгөө Оросын армийн албан хаагчид гэдгийг мэдүүлээд байгаа маа. За харин Москва тэднийг Оросын армийн чөлөөнд гарсан албан хаагчид бөгөөд Украины зүүн бүсд албан үүрэг гүйцэтгэж байгаагүй гэж тайлбарлаж байна. Гэсэн хэдий ч Украины зүүн бүсд Украины засгийн газрын хүчнийхэн болон салан тусгаарлагч босогчд хоорондоо дайтаагүй харин Украин Оросын холбооны улсын хооронд жинхэнэ дайн өрнөж байгаа гэж Петро Порошенко ярилцлагынхаа уяар онцлсан байна. Харин Оросын армих гэгдэж байгаа цэргүүдийг террорист үйл ажиллагаа явуулсан хэрэгээр Украины тал буруутгаж байгаа юм. Мегмар гарагт НАТО-гийн ерөнхий нарийн бичгийн дарга Жэнс Столтенберг Оросын холбооны улсыг Украины хилийн ойролцоох цэргийн сургуульт хийхэд зогсоохыг шаардсан. Өнгөрөгч 2-р сард Минскот нь Украины зүүн бүсд гал зогсоох мөн талууд хүнд зэр зэвсгээ мөргөлдөөний бүсээс гаргах гэрээ хийсэн ч бодит байдал дээр гал бүрэн зогсоогүй хэвээр байгаа. Зөв мөн салан тусгаарлагчдын тал хүнд зэр зэвсгийг ашигласаар байгааг Украины батлан хамгаалахын яам хэлж байна. Өнгөрсөн 24 цагийн хугацаанд алан хэдлэгэн эсрэг үйл ажиллагаа явуулж буй Украины засгийн газрын хүчнийхэн рүү халдсан 25 халдлага бүртгэгдсэн. Хууль бус зэвсэглэсэн бүлэглэлийнхэн энэ хугацаанд 4 чудаа танк ашигласан. Энэ хугацаанд Украины арми 3 цэргээ алдаж 8 цэрэг маань шахагдаад байна. Эх Украины зүүн бүсд гал зогсоох гэрээ хүчин төгөлдөр болж хэрэгжихгүй байхдаа зэрэгцэн Украины хямралд Оросын холбооны улсыг холбоотойг тусгасан тайланг Оросын сөрөг хүчнийхэн дэлгэн гаргаад байна. Энэ жилийн ихэр Москва хотны алагдсан Борис Немцовын хийсэн судалгаагаар 8-р сараас хойш Украины зүүн бүсд Оросын армийн 200 албан хаагч амь алдсан байна. Мөн Москва өнгөрсөн 1 жилийн хугацаанд Украины зүүн бүсийн мөргөлдөөн тулаанд нийтдээ тэрбум гаруй Америк долларыг зарцуулсан гэж дээрх тайланд дурдсан байгаа юм.